Нэвтрүүлэг энэ ивент тгэгч зүв брэнд. Өдөр бүрийн зүв хэрэглээ зүв Монгол брэнд. Та нэг ингээд төрсөөр гал ингээд амар дэлбэрсэн. Тэгэл хүмүүс ингээд ямар амар тарга юм арга ингээд тэснэ. Нэг өдөр би турсан байсан чи ингээд одондоо ичээд уулсна. Хүүе чи ямар амар турсан юм бэ? Хүү яаж турсан юмсан гэх нь би 24-48 хийгээд гэлтэгдээ аахгүй. Хүүе тийм ажил хаана идэм бэ 24-48 гэл. Байд тийм штэ. Өглөө хүүхдүүдээ тараагаад орой хураалт хийгээл орой очиж гээ шалаа угаагаад орой нөхөртөө үйлчлэл тэгэл 24-48 баггүй. Тэгээ цалин байхгүй штэ гэл. Хүү тийм үү гэл. Тэгээ нөгөө хоёр дахь нь болохоор юм. Манай нөхөр бит хоёр ингээд нэг сайхан нэг маргалдаад тэгээ маргалдаад гэсэж хүүхдүүд айгүй хөөрхөн ирсэн аа манай хоёр дахь байна тэгдэг байхгүй. Ээж аав та хоёр нэрээ салгачаа мөө гэл тэгэн. Тийштэй яасан миний хүү гэл гэсэж. Оо ямар ядаргаа тий. Тэгээ уртлын дэвтэрний нэг уртлын үсгийг яа солих юм гэдэгч. Тэгэхээр би тэгсэн аахгүй. Би үсгээ тэгэл ээ үсэг олохгүй тэгээд. Тэгээ нэг одоо за 100 мянга төгрөгтэй. 100 мянга төгрөгтэй. Хэд үсэг явах юм? За бүгд ямарсаа үсгийг биелүүлэхийн тулд нилийн авна. За. За 2 дахь минутаа явуулчи. За. Тэгэл нэг олон хүмүүстэй болохоор чи ингээд айгүй гэсэн манайх чи 1-0 таахгүй. Тэгэл нэг нэг гошингтэй. Тэгэл нөгөө чи бүгдээрээ баалаа шилээ гэлтэгдэх байхгүй. За байжэл дэ ээлчлээ гэл ингээд нэг нь бидсаал нэг нь нөгөөтгэн дээрээ суугаад ингээд баачс чи 3 дахь манай хөт. Ээч би тий зодоороо. Ойлгоцсон. Ээч. Давайс. Би зодоороо өмдөндөө баац. Ойлгосон. Ер нь тэгэж сүлийнх болох бүр хэцүү юм байна те. Энэхгүй ах. Нөгөө 6 болохоор үнгээр ингээд нөгөө амар хөвчөлтэй. За 300 мянга төгрөгтэй. Ямар ч 3 хүүхдийн хүсэл биелчихчих л боллоо. 500 мянга төгрөгийн төлөө явах уу? Явъя. Тэгтээ ер нь залуу дээрээ гаргачмаар юм билэ дээ. Ер нь зүгээр тий. Тийш ер шуурхан юм байна уу? Хүүхд гаргаад минута гүлгэл явчихсан юм байна тий. Аль минута гүлгэл гэв. Би ч нэг юм хэлэхэд одоо төрчөөл сар чолоогүй би ажилдаа ордог. Тэгээ манай нөхөр манай хүүхдүүд баран ингээд өөртөө ингээд өсгөөл өөртөө баяваал яваал гэж ямар сайн дэ нэг манай ихч ирээл хүүхд харах гал ирдэг байхгүй. Гэснэ хүүе таны хүүхдээ чи нэг өдөр харчих гээл гэснэ ирснэ харж харж яснэ. Йоо даралт ихсээд энэ харилаа гэж хариуд өгдөг манай ихч. Ихснэ. Одоо миний бас ихсээд байгаа юм чи юу. За. За яг 500 мянга төгрөгийг явах юм ба. За явъя. За. За. За минут явуулъя. За шуурхай юм шиг. За манайх ингээд нэг юу яадаг байхгүй юу? Ингээд хоолнд ордог байхгүй юу? 6 хүүхдэд дагууллаад ингээд хоолнд ороод ичсэн ч. Надад баярч яваарай. 500 мянга төгрөг. Ачи миний хийсэн юм иничлээ шүү дээ. Мөнгө хаваах уу? Баярлалаа. Инээдэн загсааг баг цаг нь явааж яяад. За. Чи нэрээсээ арай шуурхай юм аа. 6 хүүхд төрс цаг маг яг чи нөхөртэй гэдэг. За дараагийнд гаргая гаргая. Эхлээд шуурхай. Кэс аваа орондоо ороо. За дөрөв дэх хүүхд. Аа одоогийн хүүхд. Тэгээс одоогийн хүүхд хийгээ тийгээ. Тэгээс гас хаана юу байгааг чи өөрөө мэдчих юм чи гас гас гас. Тэгээс айдаад байгаа чи бүр яг минут тэгж гүйлгээд байгаа. За энэний гасаар. Тэгээ гасаар. Зүгээрээ байж үгүй. Тэгээ гасаар. За. За 500 төгрөг тэгтгөө. Адаа тогтолтой нөтөө нэг гэс оройд үлдэрч. Адаа нэг гэс. Иргэ оцсоо. За. За дараагийнх нь яриа үргэлж. Оо, сайн төрний төлөө үзэх юм уу? Үзье. Зөв. Оо бүр. За баяр үргэ. За баяр үргэ. За олон хөхтөө яарад байна. Минут явуулах уу? За, минут явуулъя. За. Минут явуулъя. Манай ингээд 6 хөхтөө дагууллаад ингээд гуанцанд ороод ингээд хоол иддэг аахгүй юу? Тэгээс манай нөхөр гулааш тэгэл нөгөө чи ингээд жижиг хуушур муушур ингээд цахиалаад хийжсэн тал манай нөхөр ингээд нөгөө гулааш цахиалаад хоолоо хийжсэн нь л мэ гэж 6 дуустдаг аахгүй гэсэн нь хөөш ямар амир эн чи 6 хаан махтай болсон байна гулааш гэд нэгэд очиж авдаг аахгүй гулаашнаас очиод махан авдаг аахгүй юу гэсэн чи нөгөө хүүхдүүд нэгэ царайнд бүр амир сонирн болцсон гэсэн чи мэ дахиад идэхгүй миний хүүхдүүд гэсэн нөгөөд нь идэхгүй гэдэг. За тэгэнгүүтээ би нэг ахтаг ихтэй ингээд нэг гандаа ороод ном уушлах гавчдаг байхгүй юу. Эсвэл гандаа ороод ингээд нэг ламнад ингээд суудсан байдаг штэ. Тэгэл тэгсэ чи ингээд очиад лам ингээд ном уушлах гал нэгсэ чи ороод би оо гайгүй хаалга штэ гэсэ чи манайх араас хүүш ба сонголтой юм уу ламд уушлахад бас лам ном уушлахад тэ юм уу гэдэгдэг. Энэ чи чи гооч штэ. Нэг сайт өгрөг. За ястад 6 хүүхдээ чи буян зээ дүшлээ шүү нэ.
Тэрнээс батаах инээсэнгүй шүү. Харин гэсэн тийм. Тий. Магнаах юм. За одоо бол яг зогссон дээр яах вэ тий? Одоо болсон байна яг. Яг сая. Угаасаа саяг авъя гэж өглөө гарч ирсэн дээр саягаал авъё. Аа. Яг бадрах чинь шүү дээ ерэн. Саяа чинь үзүүлбэр бол ерөөсөө инээс. Яг инээч ээж манай нөхөр бас битэн инээгрэ гэсэн лээ. Тэгээ инээгээд байгаа байхгүй. Голно. Битэн ороод инээрэ гэж. Танаа гэрүүлд өнөр үтгэн гэрүүл чинь. Ачаарал өгсөн Монголын урс олон болтгоо. За. Баярлалаа. За. Цагаа уя. Нэвтрүүлгийн ивент төгч ханаасч хурдан хэлбэр сошиал бай. Нэвтрүүлгийн ивент төгч Mobicom хайр түгэй.